Ингээд 7600 юм уу? 3 лир 1 лимон уу? Баярлаа. Баярлах хэрэгтэй чи өдөс буцааж баярлаа гэж хэлдгүүтэй. Бэлгээ бас жоохон оройч гисэн. Oh my god, энэ зүгээр. Зарим хүнд цахиа өгтөө ингэж өхийг устдаг. Бэлдсэн бүгчин дээрээ хагаа хийгээд ингээд ээжтэй хөрх юм шоколад нь дуртай юм шиг шоколад өгвөл ганц оруулын бодог өгөлөгч би ингээд цахаа махаа баг хүнд бичтүүлдэг зүгээр ганц нэг удаа бичижсэн тэгээд бэхээр бичгэрээ гоё гарт юм лээ. Мөн юм авч байгаа гэж өөрийнхөө юм охиноо юм авахлаа. Өөрийнхөө
За ямар ч сан өнөөдөр бол миний төрсөн өдөр байлаа. Тэгээ өнөөдөр 25 нас хүрч байгаа. 25 нас маш том хүн байдаг байх гэж бодсон бохгүй юу? Амар том болчихно гэж бодсон. Төхөр хүүхдтэй, олон хүүхдтэй. Тим амьдрал, тим нас юм болов гэж төсөлдөөсөн. Тэгсэн чи яг өөрөө одоо 25 хүрчээ. Эргээ харсан чи яг л жоохондоо өөрийгөө санаж исэн, өөрөөсөө мэдэрдэг байсан мэдрэмж, өөрийгөө ойлгодог байсан би. Яг одоо ч гэсэн хэвэндээ байгаад амар гайхлаа. Тэр төсөөсөн шиг бол биш л юм байна. Одоо л дөнгөж бүх юм эхэлж байна. Миний бодлоор энэ хамгийн гоё нас хаа. Өөрөө амар бахархлаа. Тэгээд энэ үртэл явахдаа ямар сайн байсан бэ гэж бодлоо. Би өөрийгөө хайрлахгүй, хүндлэхгүй хайрлахгүй болчлоо. Өнөөдөр ерөнхийдөө арай би бичлэг сайн хийж байгаа гоо Медина яг 12 цагт хаалга тогшоод дуудуулаад бүжиглээд ороод ирсэн. Лирн дээр лаад зоогоод тэгээд үлээсэн. Тэгэхээр Медина тэгээд бас тасалгааны гоо цэцэг барьад ирсэн. Тэр цэцэгэнд нь би лалар гэж нэрлэгсэн. Тэгж надад гоо цэцэг өгсөн. Би тэр цэцгийг money, cash, dollar гэж нэрлэсэн. Тэгээд өөр хин чигээгүй байжсан чинь дахиад л хаалга дуурсан. Хонгоолгосон чинь миний хоёр эмэгтэй найз байсан. Тэгээд би амар хөөсөн. Би танаас нэг тэгээд түүх ярьж өгье. Амины 6 насны төрсөн өдөр манайх амар боломжгүй тийм ядуу байл байсан. Амар хөлсөд тэр өдөр ямар ч хоол байгаагүй. Миний төрсөн өдрөө тэгээд би гомдоод уйлаад 6 настай хөвчтэй 6 настай доона уйлаад унтчихаа байхгүй. Ингээс сэрсэн чинь гэрт хинж байгаагүй. Би амар их гомдсон. Тэгээ амар их айсан, харанхуулсан байсан. Гаднаас нөгөө гутлын чимээ ингээл өгөл ингээл шиг шиг гэлтэдэж штт. Тэгэл ороод ирсэн аахгүй. Баах уудтай идэхм авцсан. Би бүр амьдралтаа тэр өдөр анх удаа гүзээлцэн үтсэн заяа. Тэгэл нөгөө хоолоо ад жаргалтайгаар идэл надаа юм гоё. Бэлэг мэлэг тоглол гал тооны юм тоо жижигэн тоглоом байдаг шүү тийм юм мөгж мөгөл тэгэл аймаа баяртай гэж бол ингээд харсан чимээ зургт байхгүй болсон мэдээ. What? Зург тайдсан гэдгсэн чинь тэгэл инээлдэл аав галаа төлөйл ээж тийм ингээд хаал игээл ах нар ингээд туслаал хог мөш хүрдэж мөрдөл ингээд нэг жижигэн бүр хийгэр дотор олж байгаа юм л шүү тий. Ламбардын тал тавьсан байсан юм лээ. Тэр аль миний амьдралдаа өнгөрүүлсэн хамгийн гоё төрсөн өдөр байсан. Хүмүүс өөрчлөгддөг шиг би ч гэсэн өөрчлөгдөж өсөж том болж юм. Миний боддог бодлоо, миний ярьдаг зүйлс, миний дуртай зүйлс, миний үнэрлэх дуртай үнрүүд хамгийн гол нь миний өөрийгөө бодох бодол бүгд өөрчлөгдөж байна. Maybe I'm grown. Окей, лага үлэцгийг бүгдээрээ тэгээд би торт идчих болохоор энэ кивин дээр лага зааод үлээн. Тэгтээ маа найс нар өгсөн торт энд байгаа л да. Тэгтээ би идэхгүй. Малгай зүч. Ганцхан үсл байгаа. Ганцхан үсл.